Алдаагаа бусад та мэдээлж, мэдлэг мэдээлэл, чадвараа нөхөдтэйгээ хуваалцсан, ур чадвараа өндөрсгөж, аливаад бүтээлч сэтгэлээр хариуцлагатай хандаж ажилцгаая. Уул уурхайн үндэсний холбоорлогч компани Дашны махлагчтай уулын ээлж, банзай ахлагчтай баяжуулах хэсгийн хамт олны 2018 онд дэвшүүлж буй зорилт. Техникийн бүрэн бүтэн байдалд хяналт мэдрэмжээ өндөрсгөж, тоног төхөөрөмжийн цагийг зүй зохистой, бүтээлтэй ашиглаж, осол эндэгдэлгүй, шилдэг хамт олон байхыг зорино. Ганган хөнгөний хөдөлгүүрийн хүчээр газарт сэлбэр сэлж, гартаа эзэмшсэн хүчит техникээр гайхамшигыг бүтээхэрч хүчтэй бид ногийн бахархал, бид Монголын уурхайчид. Гал мэт дүрлзэх элч хиймрор гам болдыг олборлон тээх гагцхүү бид ногийн хүч, галтай, одтай, эй, элжийхэн.